За баярлалаа. За ингээд өнгөц харахад дараа сэргээ сонгох гэдэг сонгуулийн хууль яваад байгаа юм шиг боловч гүйлтэй. Энэ Монголын ард мөн төрөө сонгох гэж байгаа. Ийм л үйл явц. Тэгээ энийг одоо бас ямар нэгэн үр дагавргүй ийм ингэж хийх нь энэ хуулийн зорилго байхаа. Тэгээ засгийн газраа хэвийн байгуулад улс орныхоо хөгжлийг цааш нь явуулаад ингэх ёстой хууль л да. Тэгээ миний ойлгож байгаагаар 2007 оны 2008 оны 7 сард бол 5 хүний амнаас үргэцсэн. Тэгээ тэрний дараа сонгуулийн хар машин орж ирээд энэ байдал бол засарсан гэж ойлгоод байгаа. Тэгээ нэг хил амгийн сонгуулийн 2012 онд хийцсэн. Энийн үр дүнд тэр сонгуулийн хар машины үн цэнэ бол бараг би бол авралын машин гэж ойлгоод байгаа. За тэгээд тэрнийхэн тоолдгын одоо техникийн тоолдгын 100% байсан ч яах вэ хэлэхч болоогүй юм уу? Гүсвэл бүх машиныг шалгаж болно шүү дээ. Гүссэн хүн тэр талаар яаж ажилласан нэг тодруулчих. Энэ дээр бас за энэ хууль гардаг. Энэ хууль тэгээд хин нэгэн хүн үндсэн хуулийн цэцэд өгдөг. Тэр юунд байгаа шүү дээ. Тэгээ энэ хууль чи одоо төдгөлцчих юм шүү дээ. Тэгээ Монгол улс одоо төр засаггүй засгийн газаргүй тийм замбраагүй байдалд орчихгүй. Тухайлбал би юун дээр хэлэх гээд байна гэхээр энэ 112-ын 42 тийм ээ. Төрүүн тэр амар жаргал гэж юун тодруулаад байх шиг үлээ. 116-ийн 2 гэсэн энэ хоёр заалт ч өмнө одоо үндсэн хуулийн зэц дээр очиод унжижсэн шүү дээ иймэрхүү утгатай. Энээс болоод энэ хууль чинь гацчих юм биш үү? Тэгээ сонгуулийн хуульгүй болгочихгүй байгаа. Гэсэн нэг юм эргэлзээ байна. Энэ дээр тодруулчих. Тэгээд ер нь энэ сонгуулийн хууль маань гараад тэгээд ард түмэн сонголтоо өгдөгөө. Тэгээ мэдээж хэрэг ард түмэн цөөнх олонхийг бол энэ намуудад бий болгочдөг байхгүй юу? Гэтэл бол дараа нь энэ намууд нь гарч ирээд нөгөө ард түмний хяна шалгалт болгосон цөөнхийг байхгүй болгочдөг. Тэгээ бүгдөө ямар сонгуул явсан тийм үр дүнгүй ингээд цаашаа явцдаг. Тэгээ засгийн газар нь хинч хяналт тавих боломжгүй. Ингээд явдгаа энэ байдал арилах уу? За бас энд орж ирчээд хүмүүс нь гişүүд нь давхар дээл өмсөн өмсөхгүй давхар дээл өмсөхгүй гэж яагаад өмсчихдэг. Тэгээ хамгийн гол нь би хүний аймнаас эрсдүүлэхгүйгээр тэр засгийн газар нь цааш нь тэр яг дэлхийн жишг болсон тийм засгийн газар нь байгуулагдаад Монголынхаа ард түмнийхээ төлөө ажиллаж ийм хууль эрхчүү үндсийн сонгуулийн хуулиар бий болгож чадсан уу? Сонгуулийн хууль ч одоо энэ юмны үүсвэрлэлтэй. Өнөөдөр ингээд өглөө хараад мэдээ харж байхад бол 3 хүний амнаас үргэцэн л байгаа юм л да. Гэхдээ тэр зам мам хариуцдаг замыг одоо засч цэвэрлж явах ёстой тэр яам нь байж л байна л да. Тэгээ тэр яам нь одоо ерөөсө хараад байхад оо юу болчихсан? Одоо порно киноны студи юм уу хаашээ? Тэр одоо сайд нь порно кино